Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр одоо чуулганы хурлаан дээр хэлцэх асуудал хэлцэж байгаа үед бол бас ерөнхийд нь асуусан. За энд бол яг салбарын асуудлууд яригдчих учраас би бас нэлээд тодорхой асууя гэж ингэж бас бодож байна. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нэг 25-6 одоо зүйл заалтууд орж байгаа юм байна. За энийг ингээд уншаад үзэхээр бол яг л хөдөө аж ахуйн салбар дээр, малчат дээр гардаг энэ бэлчээр, газар тариалан, мэрчимдсэн бэлчээрийн малын өвчин зовлон гэл ингээд бүхэл юмнууд бас орсон байна. Гэтэ тусгах нэг хэрэг, энэ тусгасан ажлаа хэрэгжүүлэх гол хүчин зүйл бол би санхүүгийн их үүсвэр гэж ингэж харж байгаа. Одоо ингээд өсвийн тодтоглоор энэ 14 том төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр орж ирж байгаа. Тэгээ энэ дотор хөдөө аж ахуйн салбартай холбоотой нэг ч юм байхгүй. Гэтэл хөдөө аж ахуйн салбарын дагуулалт, эдийн засгийн өсөлт, дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт бүх юм дээр сөргөөр нөлөөлж эхэлж байна. Тэгэхээр жишээ нь одоо биокомбинатыг дотооддоо вакцина үйлдвэрлэдэг болно гэдэг том зорилт тавьсан байна. Би 2021 онд Мэндсайхан сайдыг байхад яг энэ биокомбинатын асуудлаар 10 сарын 22-нд асууж ирсэн. Удахгүй Унгарын засгийн газраар хийнэ гэсэн. Өнөөдөр 24 оны 7 сар 8 сар энэ ажил огт яваагүй. Тэгэхээр ирэх 4 жилд энэ биокомбинатын асуудлыг ядаж шийдвэрлэх хөрөнгийн их усүр өдр гэдгийг хаана харж байгаа юм бэ? Энэ 25 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ санхүүгийн их усүрүүдэд ер нь яаж бас төлөвлөж байгаа юм бэ гэж нэгдүгээр асуумаар байна. Энэ томоохон төсөл хөтөлбөрт оруулах боломж байсангүй юу? А хэрвээ за хоёрт нь бол за 2025 он төсөв яг төсвийн шинэ хуулийн дагуу одоо бараг боогдоод дуусчихсан. Магадгүй та хэд ингээд энэ мөрийн хөтөлбөр батлагдахаар дараа нь нөгөө үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх төлөвлөгөө батлагдана, тэрэн дээр сууна гэж хариулах байх. А гэхдээ цаг хугацаа болон энэ төсвийн хуулийн дагуу энэ 25 онд энэ төсөл арга хэмжээнүүдээс хэдийг нь өнөөдөр эдийн засгийн яам руу, сангийн яам руу хэрэгжүүлэхээр саналаа өгөөд явж байгаа вэ? Ингэж ээж энэ 25 онд ажил ирэх болно. Тэгэхээр би энэ дээр тодорхой асуултууд авмаар хариултууд авъя. Яагад гэвэл энэ байнгын хороо энэ хөдөө аж ахуйн салбарын үйл ажиллагааг явуулахад энэ төсөв санхүүгийн энэ асуудал дээр ч гэсэн бид яамтай бас бодлого нэгтгээд ингэ явах нь зүйтэй. Тэгэхээр яамны зүгээс шалтгааллах энийг хийснү гэдэг би бас таахнаас асуумаар байгаа юм аа. Энэ 25-аас аль нь явж байгаа юм бэ? За хугацаа дуусах гэдэг. За дараагийнх нь энэ хоршоотой холбоотой асуудал. За одоо бол нэг 100 гаруй тэрбум төгрөг суух гэж байна. За за хариулт авчигаа тодруулаарай гэж байна. За өдөрч юм. Дөрөв номер. За хөдөө аж ахуйн салбарын хувьд хайрцангуу нөгөө бодлогоо багцлаад цагаан алт хөтөлбөр өрөөнд үйлдвэрүүтэй хоршооны хүрээнд малчтынхаа асуудлыг атар дөрөв гэдэг хүрээнд тариаланч тонгоочтойхоо асуудлыг ер нь гээд багцалчихсан. Боломжийн тодорхой их усрүүд нь дандаа улсын хурлын тогтоолтой төсөвтэй дагалдаад овоо суулчихсан. Тэгээ энэгээр бид бусад сая төсөв батлахад бол нэлээн олон зүйл зүтгүүлсэн боловч зарим зүйлүүд нь хасагдсан. Гэхдээ боломжийн одоо энэ хөтөлбөр суусан арга хэмжээнд хэрэгжүүлэхэд бол салбарт нэлээн одоо бодиттой үр дүнгууд гарна гэж бодож байна. За биокомбинат холбоотой Унгарын засгийн газартаа хамтран хийх тэр асуудал үндсэндээ Унгарын тал татгалцсан. Хэрэгжүүлэх болцоог үүдгээ мэдгэцэн байна. А гэхдээ бид бас зүгээр суугаагүй. Өөрийн дотоод их усруудаараа дотоод энэ вакциныхаа шугамыг, савлах шугамыг, шинэ одоо вакцины үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх ажлуудыг бас хөөрхөн хийж байна. Хөгжүүлэг энэ ээж бүрэн шинжлэх тэр зураг төсөл тээзүүгээ үндсэндээ бүрэн босруулсан. Ер нь гишүүдийн биокомбинатор урмаар байгаа. 100 жилийн ой болж байгаа. Анх 2023 онд юм байна. Монгол улс анх удаа энэ Мэлцэнгийн одоо станц гэж байсан юм байна. Орсын биокомбинат. Тэрийг худалдаж авснаар энэ анх удаа Монгол улс дотоод энэ мал сургаа эрүүлжүүлэх ажил эхэлсэн юм байна. Ер нь их суур их сайн одоо технологитой, сайн болсон хүчинтэй 100 жилийн түүхтэй юм томоохон үндэсний том үйлдэл байгаа.
А энэ дээр бид нэр 2-3 хувилбар хөгжүүлтийн одоо бодлогыг даалгавар өгөхдөө явж байна. Нэг бол улсын төсвөөр хийгдэх, хоёрдугаарт гадны зээл тусламжаар хийгдэх, гуравдугаарт хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар хийж энэ улсын үйлдвэрийн газрыг олон нийтэд нээлттэй хувьцаат компани маягаар зохион байгуулах маягаар их үсүр татаж маягаар ингээд 3 хувилбарыг гишүүдэд танилцуулахар бэлдэж байгаа. Ер нь жоохон тортчход бол бид нар дотооддоо вакцина 100% үйлдвэрлэх болцоотой. Ийм эдийн засгийн хувьд үр ашигтай. Ийм болцоотой төсөл байгаа. Бид яамта 25-ныхоо төсвийн төсөлөө бүх юм сангийн яамд хөрвүүлсэн. Мэдээж аль болох ахиухан. Мэдээж төсвийн хязгаар гээд сангийн яам нэлээ хязгаарлаж байгаа. Тэр дүнгээс бид тэр 2-3 тагсан давсан хэмжээний л одоо саналууд хөтөлбөрүүдэ тэрүүн ээлжинд тавиулах гад бүх саналаа өгсөн. Тэгээд энэ болгон чинь тэгээд сангийн яам дээр шүүгдээд эдийн засгийн хөгжлийн яамны бодлого дээр нийцүүлээд гарах баг. Ер нь энэ богино хугацаанд уул уурхаан энэ тат үеийг ашиглаад хөдөө аж ахуйн салбараа аж үйлдвэрлэл яаралтай босгож авах нь одоо Монгол улсын одоо тэргүүлэх эрх ашиг байна гэж одоо үзэж байна да бид нар. Энийг л бүгдээр хамтраад хийвэл тун таатай уул уурхаан таатай үеийг ашиглаад энэ салбараа босгоод авах нь. Малаа эрүүлжүүлээд авах нь. За итэр батгч шин доллар үлээ. За би төсөвтэй холбоотой юм асуугаад байдаг нь мэдээж яамны явуулсан санал нэлээдгүй танагдна. Тэгэхээр нэг номерт одоо аль нь байх вэ гэдэг дээр бас бид бас саналаа нэгтгэх зүйтэй болов уу, ингэж яж явах болов уу гэж. Хоёрдугаарт биокомбинатыг онцлоод байгаа нь өнөөдөр түүхийд хэлтрүү чөлөөтэй гаргаж байгаа шүү дээ. Авахгүй. Мах гаргаж байгаа, бас хязгаарлагдмал байгаа. Ихүс шалтгаан ердөөл малын өвчин. Тэм учраас ингээ өвчнөө дарна гэж гад зөв харжээ гэж ингэж харж байгаа. Харин энийг хэрэгжүүлэхэд санхүүгийн ихүс хөрн тодорхой байгаасаа гэсэн үүднээс энийг бас асууж байгаа маа гэдгийг бас хэлье. За хоршоотой холбоотой миний 3 дахь тодруулах зүйл. За одоо ингээд нэг 100 гаруй тэрбум төгрөг тавинаа. За одоо ингээд хүсэлтээ өгсөн хүмүүс энэ нэг оны сүүлэхэд авчих бах. А эх оны төсөв дээр дахиад бидэнд энэ хоршооны ихүс хөр дээр 1.80% хэрэгтэй болно. 1.80%. Энийг 2025 оны төсөв дээр яаж харж байгаа вэ? Сангийн яамтай энэ яаж ойлгоцож байгаа вэ? Би нэгдсэн чуулганы уралдаан дээр бол асуусан болно гэсэн юм ярьж байгаа. Би тэгээ энэ байнгын хорон дээр бол өшөө детальчилж ярих учраас тодорхой асуугаад байгаа шүү гэдгийг бас би онцгойлж бас хэлье гэж ингэж бас бодож байна. За хоршоотой холбоотой нэг зүйлийг бас дахиад хэлчихэд энэ удаагийн энэ олгож байгаа зээл энэ хоршооны зээлүүд бол бас нэлээд онцлогтой. Хувь хүний гар дээр мөнгө очихгүй. А шууд худалдаа авалтуудыг нь хийгээд банкнаас шилжүүлж байгаа ингэж ойлгож байгаа. Яг орон нутгт дээр ингээд ялангуяа энэ хилийн бүсийн ард иргэдтэй уулзаад ингээд явахаар энэ хоршооныхоо мөнгөөр тоног төхөөрөмж авах туйлын болцоо байна. А гайлийн албан татвар өдргээд янз янзын татварууд нь бас бидэнд одоо нөгөө нэгж техникийн үн өсөж орж ирэх ийм зүйлүүд байна. Тэгээд би хоршооны хуулийг өнгөрсөн аварч чуулганы хуралдаан дээр орж ирэхэд энэ ямар джип оруулаад ирэх гэж байгаа юм шиг тансаг зэрэглийн юм оруулж ирэх гэж байгаа юм шиг энэ трактор комбайн энэ хамгач эднэрийнх нь гайлийн албан татварыг бүр теглээд энэ дагалт хуулийн дээр оруулаад ирэх болцоо байгаа юу гэж ингэж бас асууж ирсэн. Тухайн үед бас яг за энэ хэсэг дээр үлээ. За. За энэ хоршоо маань өөрөө хуультай. Хуулиараа ингээд хийх ажлыг ингээд төлөлөө бүр заачихсан. Эх хонд энэ онд 500 тэрбум, эх хонд 500 тэрбум гэж суусан байгаа. А нэмэгдүүлэх асуудлыг ерөнхий сайд сангийн сайд асуудал тавьчихсан. Ер нь их хурлын дарга бас энэ дээр дэмжиж байгаа. Ер нь энэ эрчин алдуулахгүй жоохон хоршоолох ажлыг үргэлжлүүлэх гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгээд айнда энэ Монгол банкнаас нөгөө мөнгөний бодлоготой холбоотойгоор их үсрүүдийн хаанаас гарах вэ, яаж бий болох вэ гэдэг асуудал байгаа юм байна лээ. Тэгэхээр тэрийн шийдэгд бол ер нь нэмчээ гэсэн маягтай байгаа. За тэр татвартай холбоотойгоор нэг жижиг техникүүд байгаа. Хөдөө аж ахуй. Ногооны, тэжээлийн, тарайлтын ийм техникүүдийг худалдан авалтынх нь үнийн дүнгийн 50% нь буцан олгож байгаа. Тэгэхээр энэ талын мэдээлэл жоохон улсын хэмжээнд жоохон дутуу байлаа. Ялангуяа газар тариалангийнхаа ногоочтой гэсэн очсон боловч хөдөө орон нутгийн мэдээлэл дутуу байгаа. Хэрвээ ийм зориултын одоо жижиг техник авал үнийн дүнгийн 50% нь буцаан олгож байгаа. Тэгэхээр гайл дээрээ татвараа төллөөд нөөтэй төллөөд
баримт квитанцаа бүрдүүлээд ин хандхад 50% нь буцаан олголт хийгдэж байгаа. За эдгээр төсөнд тодорхойлъё. Тийм ээ, тэрийг бол иргэд бол мэдчихэж байгаа. А иргэдийн хүсэж байгаа юм юу гэхээр өөрсдөө явж худалдаа авалтаа өөрсдийнхөө санхүү мөнгөтэй одоо уйлцсан тийм худалдаа авалтыг хийх гэдэг байгаа юм. А таны хэлж байгаа зүйл бол энд байгаа компаниас худалдаж авсан тохиолдолд тэр саяны хөнгөлт хийчихэ идэх гэдэг байгаа. Тэгэхээр иргэд бол одоо тэр Alibaba хаашаа үүдийн тийшээ ороод урд ямар үнэтэй миний сонирхоод байгаа жижиг уурын тармуур хэд байгаа гэдгийг мэдээд байгаа байхгүй юу. Тэгвэл заавал одоо тэгж нэгэн л хөнгөлөх юм бол одоо заавал тэгж баахан шат амжилт болгож 100% төлжээж дараа нь хөнгөлтөө авах нь тэр гэдэг энэ механизма жоохон хөнгөлөөд өөрөөсөө оруулаад ирэхэд гайлын татваргүй орж ирдэг болчвол энэ хоршооноос гарч байгаа мөнгө эргээд өөрөө жинхэнэ хэрэгцээгээ хангахын шүү. Заавал 2-3 компаниар дамжуулсан тэрийг 100% төлж авч ийж дараа нь хөнгөлт эдлэн гэж ийм хүн сурталчийн механизмыг заавал байлгаж яг гэдэг юм. Гайлаас хөнгөлт татвараас хөнгөлт болцлого юм бол тэр гайл дээр нь хил дээр нь хөнгөлөөл малчид өөрөөсөө гараад авгалт одоо гадаад паспорт хүн байхгүй болсон шүү. Тэр энийг л би хэлээд байгаа маа. Тэгэхээр энэ бол тэр 50% хөнгөлтөг өдр гэдгийг бол малчид мэдчихэж байгаа. Их ярьсаа. Энэ сонгуулаар бүржих мэдээлэлтэй болсон баг. А зөрүүлээд өөдөөс бол заавал тийшээ биш бид энэ бичгтийн бомтор гараад баян ушууны бомтор гараад цаатлаас нь хямдхныг аваад ороод ирмээр байж тэл гэдэг юм яриад байгаа байхгүй. Ингэх юм бол энэ гаргаж байгаа энэ хоршооны энэ хөрөнгө мөнгө чинь өшөө илүү үр дүнтэй болох юм аа. Бид тэр хэдэн компанийн нэр хэлээд яг уу тэр компаниудаар бол дамжаа явж байгааг бол ойлгож байгаа. Тэгэхээр энийг л одоо нэг жоохон яагаад өгчөөл гэж миний хувьд бас хэлэх нэг санаа байна. Дараагийн асуудал нь өвөл цаг үеийн холбогдлолтой асуудал. Хэдүүлээ энэ үйлчлэлтийн нөхцөл байдлаа холбоотой асуудлыг яг хөдөө аж ахуй яамнаас дангаар нь асуугаад бол одоо бас цөв юм биш шүү. Тийм учраас улсын онцгой комисс тэр шатар сайдын ажлын алд байдгүй яг энэ хүмүүстэй цуг суужгаад үйлчлэлтийн нөхцөл байдал бэлтгэл ажилтай холбоотой асуухан зүйтэй болов уу гэж ингэж миний хувьд бодогдчихэ. За ажил. За хөдөө аж ахуйн сайд хариулъя. За энэ тоног төхөөрөмжийн 50% буцаан олголт мүлчлэхээс гадна хэрвээ зээл авагч хошоологч өөрөө хүсвэл банкуд нь гадна шилжүүлгийг шууд хийж өгч байгаа. Заавал тэндээс юм авахгүй заахгүй байгаа. Ийм боломж байгаа гэдэг нь гарга байж байгаа. Хэрвээ энэ дотроос худалдан авалт хийвэл тэр нь 50% нь олгогдож байгаа. За мөн өөрө гадагшаа төлбөр хийгээд өөрө гаднаас шууд худалдан авалт хийн гэвэл тэр нь бас байгаа. А тэгсэн нөхцөлд нөгөө 50% буцаан олголтын асуудлаа тэр гайл дээр татвар хураамжаа төлсөн баримтаар нь асуудал шийдэгдэж байгаа. А сангийн ам болохоор энэ татврын суур системийг эвдэхгүй. Ингээд янз янз ингээд шүүр шанах шиг хөнгөлтүүд өгөхгүй. Малчинч вэ хинч вэ бүгд энэ бүртгэлтэй байгаа татвар төлөө явдгаар явна. А ороод ирсний дараа тэр бичиг цаас бүртгэл нь үтж яагаад нэгдсэн журмаар тэр хөнгөлтийг буцаан олголтуудыг олгоно гэсэн юм байр сууриа хатуу бариад байгаа. Эмбэт санги юм шиг. Осноо идэрч шүү. За мөн хөөс сэдэг гүшүүн.